Яруу найрагч анх тамжид мөнх цаст Хархираа уулсын тэргүүн оргил, хатан ээжийн сүүн өргөл, халуун сэтгэлд зүрхэн оргил, харцуу булаасан сүрлэг оргил, мөнх цаст ноён оргил, мөнхөд миний шүтэн оргил. Магнайтай цас бодруулан аниргүйхэн дүнхийх, малчидын ахуй дэмнсэн аршаан ундрахтай мөрөн. Амьтай бүхнийг тэтгэж өгөөж буйнан хайрлсан амгалан буурал улс минь өнөд түших ивэл. Хүн бүхний сэтгэлд хүндэтгэл болсон, хүүхэд багчуудын итгэл жигүүр ургуулсан. Хүйтэн халуундч боргилж урсдаг ундраг, хүн малын алиндч ундаа болсон аршаан. Эхийн минь цацлын сүү бэлтэн би. Эцгийн минь цайлган сэтгэл ивээлтэн би. Хүрэн зүрхний гүнд тодрох миний нутгийн оргил, хүүгээд осон өндөлзөх өмгөд шиг уул. Мянган хөхөө хоёр улсын сугаар дүнхийж, мянган мянган жилээр их булан дүнсэж, үржил шимт амьд бүхний үндэс болсон үрдэн юм шиг амьдралыг тэтгэж үе үеийг холовсон. Цавдир мортон их булгаас нь ундаалж, цагийн өнгөнд бүдгэрхгүй түүх өгүүлсэн, хар бага наснаасаа энгэртэн нэрхэлж өссөн хачин тансаг байгальтай миний нутгийн улаа. Хархираа уулсын тэргүүн оргил, хатан ээжийн сүүн оргил, халуун сэтгэлд зүрхэн оргил, харцаа булаасан сүрлэг оргил, мөнх заст ноён оргил, мөнхөд миний шүтэн оргил.